예즈라 1-р бүлэг. Персийн хаан Корешийн эхний жилд Иремиягийн амар хэлүүлсэн эзний үгийг биелүүлэхийн тулд эзэн Персийн хаан Корешийн сүнсийг хөдөлгөж, Кореш өөрийн бүх хаанчлал даяар тунхаглаж, мөн үүнийг бичгээр зарлан. Персийн хаан Кореш ийхүү өгүүлж байна. Тэнгэрийн бурхан эзэн надад дэлхийн бүх хаанчлалыг өгөөд, Иудад Хирусалимд түүнд өргөө барихыг даалгав. Түүний ард түмнээс та нарын дунд буй хэнч вэ? Түүний бурхан түүнтэй хамт байг. Түүнийг Иудад Хирусалим руу явуулж, Израилийн бурхан эзний өргөөг дахин бариул. Тэр бол Хирусалимд буй бурхан мөн. Альж газар амьдарч байж болох амьд үлдсэн хүн бүрийг тэр газрын хүмүүс нь Хирусалим дах бурханы өргөөний төлөө мөнгө, Аст эдвара мал сүргийг сайн дурын өргөлийн хамтаар тэтгэх болдог бай. Гэв. Тэгэхэд Иуда болон Бениамины эцгүүдийн бүлүүдийн тэргүүлэгчд, тахилч нар ба левчүүд болон Иерусалим дах эзний өргөөг дахин барихын тулд явуулахар сүнсийг нь бурхан хөдлөгсөн хүн бүр босцгоо. Тэдний бүх хөршин сайн дурын өргөл гэж өгөгдсөн бүхнээс гадна мөнгөн эд зүйлс, алт эдвара, мал сүрэг болон үнэт зүйлсээр тэднийг урамшуулан дэмжив. Бас Кореш хаан Небухаднизарын Иерусалимаас авч одоод өөрийн бурхтын гэрт тавьсан эзний өргөөний эд юмсыг гаргаж ирэв. Персийн хаан Кореш тэдгээр эд юмсыг Эрдэнсийн сан сахигч Митрадатын гараар гаргаж ирүүлэн Иудагийн ноён Шич базарт тоогоор нь өгөв. Тэдгээрийн тоо нь 30 алтан таваг, 1000 мөнгөн таваг, 29 худаг, 30 алтан аяг, 2-р төрлийн 410 мөнгөн аяг болон 1000 бусад эд юмс байв. Бүх алт мөнгөн эд юмс нь 5400 байв. Энэ бүгдийг Шиш базар нь Вавилоноос Иерусалим руу буцсан цөллөгдөгсөдтэй хамт аваачив.